Нэвтрүүлгийн Евразийн ивент этгээч Шахов байна. Чөлөөтэй сэтгэцгээе. Ивент этгээч бяцхан үрсийн эрүүл арчилгаа Мале Моле. Ивент этгээч Ишкан Трэд олон төрлийн антацэлцгнүүр. Мэнд сайхны Найдан Самбуу 4 настай. Найдан Самбуу сонгон хайрхан дүүргийн 107 дугаар цэцэрлэгт сурдаг. Дуртай өнгө цагаан, удаатай хоолны дуртай. Тоботоор тоглох дуртай Найдан Самбуу тобот гэж хэлэх дуртай. Ирээдүйд цагдаа болох хүсэлтэй. Өнөөдөр аав ээжтэй наран болон мэндэлсэн төрсөн өдөр нь дахиад байна. Алдраа бяцхан Найдан Самбуу да төрсөн өдрийн мэнд хүргэе. Их орноо хөгжүүлсэн сайн хүн болоорой. Сайн уу? Ийм готлиг ярдэ нэ зүтэ. Харин тийм. Ямар гоё юм бэ? Хүүх, ийм ганган готлтай нээцэг ба хингэд юм бэ? Найдан ч юм. За, let's man хитнэ сты. Хүү, гурван настай юм уу? Ээ. Эх, миний найзаар ингэ авэс багчаадад авах гэж нэсээдэрс юм шүүс. Готл аймаг нэстэй юм шигэ гэрэл асаад ах. Гэтэ энэ готл чи найзаа шүүн нэстэ гоё харагдах тий. Харин шүүн ингээл улаа Тулаан цэнхэр ногоо асаалцд ямар гоё харагдах гэж бодож байна. Тий. Зөндөө хүмүүс ийм гутал ахыг хүсдэг юм жоо. За, манай над ямар аюул дэрсэн бэ? Зүүн цэрэг анцаг. Ваа, заадаг надад дуугаас үзье. Боо, цаа дуугаа боо дэсэн хоолоосан чин хэлүүн цэдэлтэй дуу Ана эцэмэ. Уу. Яцун ямар сайхан дууд болов те? Аа одоо найз манд дүүд одоо шүлгээ уншнаа. Ямар шүлэг уншглаа? Чэкэ чэка тонта. Антозах хэлэ. Чиний яваад ирээд барьсаачгүй. Ох, юу гэсэн бэ мочоо хаа? Ямар шүлэг вэ? Ямар нэр тааж өгдөг юм даа? Хоцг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 оц
манад гоё юм баха. За найз минь за ёстой мундаг байна те 3 настай хүүхэд дуу дуулаа шүлэг мөш нэгдэж чинь те. Харин би наас мундаг юм байна. За найз одоо найзуудаа одоо онцгой даалгараа. Чигэн нөгөө чигэн цагаан нөгөө нөгөө чигэн нөгөө чигэн цагаан юу нөгөө гинэ? Чигэн цагаан чигэн нөгөө тэлээ. Мэдгүй мэнэ би өөртөө мэдгүй мэнэ. Найзаа дахиад чанга хэлдэй найзаа. Чигэн цагаан чигэн нөгөө ямар тас нэг цагаан тэгээд нөгөө л юм байна те. Найзуудаа а тэгвэл найзаараа өсөх талхчих уу? Найз минь ямар ч юм энэ өсгөөгөө хариултыг хэлээ. Хариулт нь хариулт нь юу юм бэ найзаа? Цангын. Цангын гэнэ. Оо, цангын гэсэн үү? Оо, гизгэн цагаан. Гизгэн ногоо ингэ нэр дийм байж штэ. За тэгвэл найзаар өсгөх талхчих чоко ба. За найзаа. Үсэн дээр мөнгө аяг тэр юу вэ найзаа? Тэр үү? Аха. Сар гэснү найза? Сар гэснү. Хөөе, юу вэ? Манай найз чи үнэхээр авьяастай юм аа. Яа дэгүүд? Ийм аймаар их авьяастай. Мондог онцгойд хөрг найзгаа чокогийн уйд хөрж байна. Чакапай, сэн найза? Чэн. За найза, би одоо энэ хөрдийг эргүүлээд хөөхөн өхөөр төр найзаасаа асуулт асуунаа. Хэрвээ миний найз хариулж чадах юм бол хоёлаа дараагийн болох бэлтгэ өрөө шижиг болно шүү найза. Ингээд бүгдээрээ найздаа амжилт хүсье. Амжилт хүсье. Бүрдээ эргүүлээ шүү. Яху! За юу дарах нь вэ? Манай өргөн найзд юу дарах вэ? За найза, чокобой тарсан учраас миний найз одоо ийм асуултанд хариулах нь шүү. Туулааны үр төлийг юу гэдэг вэ? Дүүтэй. Ямар мундаг юм бэ? Тийм ээ найзуудаа. Амхан настай юм бичиж туулааны үр төлийг бүжэн гэдэг гээд мэдчихсэн шүү дээ, тийм ээ? Харин одоо миний найз энэ таануудаас дуртай таагаа сонгорой найзаа. Энэ таануудаас дуртай таагаа сонгорой. Дөрөв. За, дөрвийн тооны арт Бонгийн ертөнц. Найз маань Бонгийн ертөнц тоглоомын төвд очиж тоглох эрхийн бүсгээр шагналдаж байна. Дахин дахин баяр хүргэе. Баяр хүргэе найзаа. Банга, мэшэдэ. Өнөөдөр манай найз нь төрсөн өдөр. Хөөх, тийм үү? Тэгээд өөрхөн найз та бэлэг өгөө гэдэг хөө. Тгий, тгий. Яаж, найз нь гоё.
нэрээ гаргаж ирдэг үү? Аа тэгээ. За нээзээ. Одоо можиг мишээ хоёрыг нүдэ энхаар би нич дээрээ нацтай бэлэг гаргаж өгнө заа юу? Аа. За, хоолор. Нэг. Хоёр. Гурав. Нүдэ нэрээ нацаа. Нүдэ сайн нэрээ нацаа. Нүдэ чанга нэрээ нацаа. Манай нэт юурд бэлэг гаргаж ир. Аа би да бид үгүй бом. Нэгдүгийн ерөнхий эвентэд гэлч чокобой. Чидэтэй сэтгцгээ. Нэгдүгийн эвент чаан сүү. Хайр яамтыг хүүхэд бүрт. Нэвтрүүлгийн эвент гэж бяцхан урсын эрүүл арчилгаа. Малай, малай. Бас нэгдүгийн эвент тэгчээр шкан дээрээ. Олон төрлийн олон жинсний амттай цэлцгнүүрүүд манай найзын бэлгийн дотор байгаа шүү. Ингээд аяслаг багчуудын тайзыг зарин ирсэн аяслаг хөөрхөн найзтай төрсөө өдрийн мэд хүрэхээс гадна баярлаа гэж хэлье. Тийм. Тэгээ найз минь төрсөө өдрөөр гоё бонгийн сэс тоглоомын төвдөө тоглох нь штэ. Ингээд аяслаг багчуудын тайзан дээр аясан үзүүлсэн ондөг шиг оогүй өнөөдөр төрсөн өдөр нь болж байгаа хөөрхөн найзаа баярлаа. Баярлаа. Баярлаа найзаа. Yeah.